2%-ийг буцааж олгоё гэдэг энэ системийг 14 онд ингэж эхлүүлсэн. Энийг энэ тэр үеийн татварын ерөнхий газрын дарга нь Батмагна гэж хүн байжгаад бид нар энэ нөөтийг ер нь буцааж өгдөг энэ урамшууллын систем чих зөв юм байна. Далд эдийн засгийг ил болгох юм байна. Хөшүүрэг болох юм байна. За тийм учраас энийг эхлүүлье гэд ингээд эхэлсэн. Тэгээ явсаар байгаа дараа нь хууль нь гараад 2% болсон юм. Одоо энийг 5% болгохыг завхсан сайд та нар дэмжмээр байна. Бид нар юу гэсэн гэхээр тэр үед бол далд эдийн засгийг ил болгоно. А дээр нь байна шүү дээ. Бүгдээрээ нөөт төлөгч болох тэр систем рүү шилж яа. Нэг нь нөөттэй, нэг нь нөөтхүү. Нөөтөөс бултдаг. Энэ минь юм алга болно гэж үзээд тэгсэн тохиолдолд бид нар нь бол нөөтийг нь бол урамшууллыг нь өвшө нэмэгдүүлээ гэдэг ийм одоо концепт сангийн хэрсэн юм а. Тэгэхээр энэ сайн нэг нэг хурлын даргаын санал аваад яваад байгаа энэ бол зөв зүйтэй шүү. За би тэр хідэн хүн дэмжсэндээ чухал биш. Бодлогын хувьд бид нар энэ хийх хэвээр. Аж ахуй нэгжүүд дээр ямар их муухай дарамт очдөг гэж бодож чинь та нарын нөөт гэдэг чинь. Тийм учраас энэнийг та бүхэн байна одоо олон хэмчин зөв бодлогыг дэмжиэд нэг талцлаггүй шиг энийг уг шийдчихмээр байна.